За сайн байцгаана уу та бүгд энэ өдрийн мэндийг ирэм мэдчлээ дөлгөөн байна. Амьдарч буй орчиндөө өөрчлөлт авчрах чиг хүсэлтэй, эрч хүчтэй, манлайлах залуустай нэгдэж нийгмийн сайн сайхны төлөө тулгамдж буй асуудлуудыг сайжруулах, магадгүй шийдвэрлэх тал дээр хамтран ажиллаж хийж бүтээхийг хүсэж учраас би лид хөтөлбөрт нэгдсэн. Монгол орны өнцөг булан бүрээс шалгарч ур чадвар, үзэл бодол, ажил мэргэжил, соёлын хувьд ялгаатайч нийгмийн сайн сайхны төлөө хийж бүтээх хүсэл мөрөөдлөөр нэгдсэн 25-аас 40 насны 30 залуус нэгдсэн байлаа. Lead Mongolia хөтөлбөрийг нэгэн том хөлөг онгоцоор зөвлөвлөлт бидний хамгийн ихний айл Улаанбаатар хотоос эхэлсэн юм. Ардчлалын суур зарчмууд 9 хоногийн сургалтын хугацаанд бид ардчлал, сайн засаглал, иргэний оролцоо, хөгжлийн бэрхшээл болон нийгмийн тэгш хүртэмжийн талаарх суур ойлголтыг маш өргөн хүрээгээр олж авсан юм. Ингээд дараагийн аялал ур чадвар хөгжүүлэх, туршлага хуримтлуулах сургалт маань зүүн 3 аймагт зохион байгуулагдахаар болж, автобусандаа суугаад 12 хоногийн аялалдаа бид гарлаа. Энэ аялалд бид төсөл боловсруулах аргачлалд суралцаж, сайн дурын ажил хийж, очисон аймаг бүрийнхээ сайн туршлагатай танилцаж, өөрсдийн биеэр үзэж сонирхсан. Ур чадвар хөгжүүлэх, туршлага хуримтлуулах сургалтын эхний аймаг болох Хинтэй аймагт бид багаар ажиллах, багийн бүх гишүүдийн оролцоотой тоглоом тоглох, мөн бие биенээ улам илүү таньж мэдэх, баг хамт олон гэж ямар байх ёстой гэдэг талаар маш их зүйлийг суралцсан байгаа. За, Хинтэй аймгийн бизнес инкубатор дүүгээр бид зочилсан байгаа. Тэгээд тухайн бизнес инкубаторууд бол 6 гарааны бизнес байсан. Бид нар тэгээд нэг бүрчлэнгээр нь орж тэдний хийж байгаа бараа бүтээгдэхүүнтэй танилцаж, тэдний одоо алсын хараа бүх зүйлтэй танилцаж санал бодлоо солилцсан байгаа. Мөн 2 жилийн дотор улсын тэргүүний сон болсон Баяу Ава сонд бид нар ажилласан. Тэдний хэрэгжүүлсэн аравт дэд төсөлтөд танилцаж, хэрхэн яаж иргэдийнхээ оролцоог гэж сайжруулсан талаар бол бид нар уулзсан ярилцаж санал бодлоо солилцсан байгаа. Ингээд бидний аялал үргэлжилж, дараагийн зогсоол болох Монгол улсын хамгийн зүүн хязгаар Дорнод аймаг руу хөтлөлөө. Дорнод аймагт байх хугацаанда бид мөн оюуны бэрхшээлтэй хүүхдүүдийг нийгэмшүүлэх, тусгай олимпийн хүүхдүүдтэй хамтарсан нөхөрсөг спорт уралдаан тэмцээнийг бас зохион байгуулсан байгаа. Бид бүхэн 3 баг хуваагдсан тусгай олимпийн тамирчин хүүхдүүдтэй хамтарч спорт тоглоом, авхаалт самбас орсон бөөхө тоглоомын тоглолч нэгэн өдрийг бас дурсамжтай сайхан өнгөрүүлсэн. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд үйлчлүүлэх бүхэл боломжоор хангаж тогтчулсан иргэдэд хүртээмжтэй хүний хөгжлийн ордонгоор бид зочилсан баг. Ингээд бидний Дорнод аймагт хийсэн сургалт аялал маань өндөрлөж дараагийн аймаг болох Сүхбаатар аймаг руу хүлгэн жолоо заллаа. Сургалт маань төслийн пич найраас сэдвэр үргэлжилж багийн гишүүд бүр богино хугацаанд хэрхэн пич хийх, хэрхэн төслөө танилцуулах талаар мэдлэг практик тооцоолсон маш их мэдлэгийг хурдлуул авсан баг. Сүхбаатар аймгийн сургалтын үеэр бид 2019 оны Lead Монгол хөтөлбөрийн ажилгүйд ядуурлыг боруулах багийн хэрэгжүүлж байгаа гэртээ гэрэл асаа төсөлтөд танилцаж, төсөлд хамрагч байгаа 22 хүүхдэд бид нар чин сэтгэлээсээ урмын захиаг бичиж, тэдэнтэй нэг өдөр тоглож, тэдэнтэй бүжиглэж, тэдний хүсэл мөрөөдөл болон сонсож сайхан ярилцаж нэг өдрийг хамтдаа гоё өнгөрүүлсэн байна. Ингээд бидний 12 хоногийн аялал маань мэдлэг мэдээллээр дүүрэн маш завгүй өнгөрч 30 өөр ажил мэргэжил, 30 өөр ааш харашин бүхий залуучууд маань нэгэн гэр бүл мэт цул болж, шин санаа өвөртлөө хийж бүтээх хүслээр ундарч нутаг нутгийнхаа зүг жолоо залсан. Одоо харин бид мөрөөдлөө бодит ажил болгох үлдээд байна. Бид ирэх 5 сарын хугацаанд ажилгүйд ядуурл, авилга, ил тод байдал болон хотчилт, байгаль орчны асуудлаар нийт 3 төсөл хэрэгжүүлнэ. Өнөөдрийг хүртэл сурч авсан мэдлэг, ур чадвар, мэдээллийг ашиглаж бид нар нийгэмдээ ирэг нөлөө үзүүлэхэд төсөл хэрэгжүүлж чадна гэдэгт итгэлтэй байна.